За, 608 номертой ээр даагуул одоо өнгөлж байгаа. За, 608 номертой ээр даагуул одоо сайхан одоо гарч ирсэн цагаасаа ээжинд дурлаж байгаа, одоо гараад ирсэн даагуул одоо Дундговь аймгийн Хулс сумын Шинэбаатарын сартай хээр гэдэг даага мөн байна. За, Шинэбаатарын сартай хээр даага Дундговь аймгийн Хулс сумаас бол одоо Хулдын Саятан баярын хүрэн гэж одоо сайн хурдан үнэн газар байгаа. Хулдчууд бол одоо аргагүй хурдтай ийм нутгаа. За, хоёр дээр 440 номертой хонгор даага. За, энэ хонгор даага бол одоо Монгол улсын Баян аварга Афган самдангийн Батцөхийн хонгор халзан гэдэг даага байна. За, энэ одоо хишиг хүрэн азаагыг унжуулсан удаан авцтай хүүхэд унсан энэ хонгор халзан даага бол Аймгийн Эрдэнэ яриад Монгол улсын далайн аварга Афган самдангийн Батцөхийн хишиг хүрэн гэж түүний ах Батцөхийн байсан одоо хурдан хонгор халзан даага бол аман хүзүүн дээр байна. За, нэг дээр шинэ баярын хүрэн даага, Хулдын шинэ баярын хүрэн даага. За, хоёр дээр Афган самдангийн Батцөх аваргын хонгор халзан даага, гурав дээр Макс Группийн ерөнхийлөгч Давдоржин Ганбаатарын зээд даага. За, 5 6-гийн даагнууд одоо та бүхэнд харагдаж байх шиг байна. За, энэ дандаа л одоо эрлиз даагнууд 5 6 гин даагнууд бол одоо дандаа эрлиз даагнууд байна. За, 3 дээр түрүү одоо нэг хүрэн бараан цусмын даага одоо харагдаад өнгөрсөн номер одоо сайн мэдэхгүй хөлөрсөн байгаа. За, 990 хэдэн номертой юм шиг байна да. Ховд аймгийн Алтай сумын торгоны зам хувьцаат компани Сэдвийн Гантөмөрийн хүрэн даага л одоо 3 дээр яваад байгаа шиг байх юм. За, Максим Ганбаатар Мандайгийн зээр даага. За, энэ араас нэг За бор даага 600 хэдэн номертой юм уу да, бор даага харагдаж байна. За, 28 номертой даага яваад байгаа. За, энэ бол одоо Төв аймгийн Цээл сумын уяаж Пүрвийн баярагийн хээр даага мөн байна. 28 номертой хээр даага Төв аймгийн Цээлийн Пүрвийн баярагийн хээр даага. За, Монгол улсын мандаж Макс группийн Ганбаатарын даага. За, Дундговь аймгийн Хулд сумын Шинэбаатарын хул даага даагны уралдааны хөнгөлсөн Афган самдангийн Батцөхийн аваргын хонгор халзан даага аман хүзүүн дээр. За, Голтой аймгийн Баян сумын Монгол улсын мандаж Давдэржийн Цэрэнжигмэдийн зээр даага 3 дээр. За, тархины хоёр даага холдчихжээ. Дундговь аймгийн Хулд сумын уяаж шинэ баярын хүрэн даага холдсон байна. За, дөрөв дээр яваад байгаа 123 номертой даага бол одоо Сэлэнгэ аймгийн Орхон сумын Сумъяасангийн ганзаргүй яачийн зээр даага одоо мөн юм байгаа. За, Сүхбат аваргын хонгор халзан даагийг та бүхэн заяарлаа. За, Дундговь аймгийн Хулд сумын уяаж шинэ баярын хүрэн гэж одоо энэ шинэ цагийн Монгол адууны шидийг гайхуулсан ийм одоо хурдан даага өнгөлцөн явж байх шиг байна. За, шинэ баярын хүрэн даага Дундговь аймгийн Хулдаас бол одоо Саятан баяр сайхны хүрэн гэж одоо говьшинхын хурд 2 3 дугаар уралдаанд их заалан 8 настай азарга түрүүлсэн хурдан хүрэн азарга байдаг. За, хээр даага бол одоо гараад хуучирсан юм байна. Ардын хувьсгалын 89 жилийн үндэсний их наадмын хурдан даагны уралдааныг хөтөлсөн. За, нар дээр нь Монгол улсын даян аварга. За, уран сайхан барилдаараа нэгэн үе Монгол үхийн зүлэг ногоон дэвжээг чимж явсан Монгол улсын гавьяат тамирчин Афган самдангийн Батцөх аварга хишиг хүрэн азаргаа айрагдуулсан бол одоо хонгор халзан даага аман хүзүүн дээр явж байна. За, Дундговь аймгийн Хулд сумын уяаж шинэ баярын хүрэн даага өнгөлсөн хэвээрээ. За, Сүхбат аваргын хонгор халзан даага араас нь бол одоо нэхэж яваа. За, түүний ах нийслэлийн алдарт байж Афган самдангийн Батцөх гэдэг бол одоо бас л одоо сайн уяач. За, хишиг хүрэн азаргаа айрагдуулсан шарга тагарваа хутагтын шарга марыг 12 3-аар оруулсан. За, далай зээр азарга улсын их наадамд энэ жил 10 уралданлаа. Дүнжин гаруйн хурд уралдаанд айрагдсан. За, говийн хүүхэн хутагт тагарваа хутагт Сүхбат аваргын галынхан бол одоо энэ жилийн наадамд тун сайн наадаж байна да. Үнэхээр одоо энэ бас нэг л цаанаасаа бас нэг хиймортой хүмүүсийн шандастнууд бол одоо тархинд уралдаж байна. За, та бүдний хүсэн хүлээсэн хурдан даагны уралдааны орж ирэхэд барайны газар, харааны газар харагдаж байна. Үзэгчдээ Дундговь аймгийн Хулд сумын шинэ баярын хүрэн даага өнгөрсөн хэвээрээ ард дээр нь Монгол улсын даян аварга Сүхбэтийн даага. За, арын даагнууд бол одоо та бүхэнд тун удахгүй харагдах байгаа. За, 998 номертой энэ Ховд аймгийн Алтай сумын турганы зам компани Сэдвийн Гантөмөрийн зээр даага 3 дээр яваад байгаа. Цэнхэр хувцастай хүүхдтэй. За, шинэ баярын хүрэн даага өнгөрсөн хэвээрээ. За, хурдан даагны уралдаан ч мөн тунч одоо барайны газар руу ер нь тунч одоо ойртож ирлээ дээ. За, хээр дааг бол одоо гараад орж ирчихээ. Аргагүй одоо бас хурдан адууны та ийм даага харагдаж байна энэ бол. За Монгол улсын мундай Сүмээ сурангийн Ган-Үйгийн тэргүүн ган зэрэг ячаад хурдан хөдөлмөртөө тун сайн оролцуулж байгаа. За даян аварга Сүхбатын онгор алжин даага таавтын нүдэн дээр харагдаж байна. За арын даагануудыг ахиад нэг харах бололцоо бидэнд бас олдох байх гэж одоо найдаж байна. За 3 4 5 6 7 8 9 гэсэн одоо эхний нэг 9 даага бол одоо том одоо барианы газар дээр бол одоо ер нь аль нь ч хайрагдаж мэдэхээр юм байна. За тархины хоёр даага энүүхэн өгсдөг дээр одоо яг яаж орж ирэх нь бүгдээрээ харна. За энэ одоо 998 номертой Зэр дааг Хувьд аймгийн Алтай сумын Торгоны зам компани Сэдвийн ган нүмерийн дээр даагал мөн юм шиг байна да. За түүний ард дээр цагаан хувцастай хүүхэдтэй зэр дааг дөрөв дээр ороод ирсэн явж байна. За 123 номертой энэ зэр дааг бол одоо Сэлэнгэ аймгийн Орхон туу сумын Сумъяа сурангийн ган зэргийн зэр дааг мөн юм байгаа. За Монгол улсын мундай Сумъяа сурангийн ган хоёгийн төрсөн дуу ган зэрэг яачин зэр дааг. За энэ одоо айргийн дөрөв дээр явж байсан хурдан дааг одоо яагаад замаас гарчих вэ да? Энэ одоо харамсалтай байна. Барианы газар одоо километр шахуу үлдэхэд айргийн дөрөв дээр одоо төрийн их наадамд айрагдаж явсан дааг одоо харамсалтай замаас гарч Сумъяа сурангийн ган зэрэг яачин зэр дааг Сэлэнгэ аймгийн Орхон туу сумын байж өнгөрсөн жил төрийн их наадам зэгэл болсон дааг айрагдаж ирсэн энэ алдартай яачин хурдан хөлөг одоо харамсалтай нь одоо замаас гараад явчлаа. За жаахан харамсалтай юм болж байна одоо. За ган уяг манлаа түүний ах ган уяг манлаа одоо хурдан их насны бором айрагдуулсан. За Сүхбат аваргын хонгор алдсан дааг Шинэбаатарын хул дааган дээр дохож ирлээ. Дундговь аймгийн Холд сумын Шинэбаатарын хул дааган дээр хонгор алдсан дааг нь манай зураглаачин туссан камераас бол одоо ер нь бараг л ирж байгаа юм шиг харагдаж байна. За гэхдээ одоо бариан дээр одоо яаж орохыг бүгдээрээ харна. За Говь-Алтай аймгийн Баян сумын хараад Монгол улсын мандаж Давагдэржин Цэрэнжигмэдийн зээр дааг цэнхэр хувцастай хүүхдээ. За эдний үеийнхний хувцас нь одоо их содон ийм цэнхэр хувцастай хүүхдүүд унадаг. За зээр дааг бол одоо 3 дээр хэвээрээ. За хаанаас бол одоо тун ширүүн дааганууд эхэлж орж ирж байна. За ингээд дундгуу авчуд дундгуувийнхан одоо дааганы түрүүг авахад ер нь тун ойрхон байна. За гэхдээ хонгор алсан дааганы одоо хөлийн хурд одоо яагаад ч байна. За дараагны даагийг бүгдээрээ харъя. Дундговь аймгийн Хувц сумын угуул Шинэбаатарын улдааг хул хээр дааг түрүүлэн орж ирж байна. За мөн хүзүүн дээр Монгол улсын даян аварга Сүхбатын хонгор алсан дааг айргийн 3 дээр Говь-Алтай аймгийн Баян улсын майраад Монгол улсын мундай уяаж Дагвалдоржийн Цэрэнжигмэдийн зээр дааг дөрөв одоо явж байсан. За ингээд төрийн их баяр наадмын хурдан дааганы уралдаанд Дундговь аймгийн Хувц сумын угуул Дундговь аймгийн Хувц сумын уугуул Шинэбаатарын хүрэн дааг одоо түрүүлэн ирж түмэн олныг баясгаж байна. За мөн хүзүүний даагийг харъя. За Монгол улсын даян аварга Афган самдангийн Батсүхийн одоо хонгор халзан дааг төрийн их баяр наадамд аман хүзүүнд худлан орж ирлээ. За аварга бол одоо яах аргагүй азраг дааг хоёрон айрагдууллаа. За 244 номертой хээр дааг айргийн 3 дээр орж ирэх нь одоо нэгэн тодорхой болж байгаа шиг байна. За энэ бол одоо Өвөрхангай аймгийн Уянга сумын Баатарын Даваадоржийн хар дааг бол одоо айргийн 3-аар орлоо. За тархины хэдэн дааг бол одоо тун бөөн байна. 545 номертой зээр дааг одоо тун дээгүүр орж ирж байна. За энэ одоо нэг 10-ын дотор орж ирж байна. 545 номертой Төв аймгийн Батсумбар сумын Лувсан Балдангийн хээр дааг 10-аад дээр орчих шиг боллоо. 997 номертой бор дааг За арын даагнуудыг харцгаая. За арын хурдан даагнуудыг бол одоо тун бөөн байна. Хурдан даагны уралдааны 10-аар явж байгаа даагнууд бол одоо их бөөн байна. 495 номертой халзан дааг одоо зөв талд нь орж ирж байна. 495 номертой халзан дааг бол одоо Эрлис за энэ бол одоо бүгд эрлис ийм даагнууд байна. Тэр шар хувцастай хүүхдтэй эр дааг л одоо Монгол дааг баг шиг байна. За энэхүү ардын хувьсгалын 89 жил тулгар төрийн 804 жилийн хурдан даагны уралдаан сайхан болж Дундговь аймгийн Хулс сумын ойгоор Шинэбаатарын хүрэн дааг түрүүлсэн бол Монгол улсын даян аварга Афган самдангийн Батсүхийн хонгор халзан дааг аман үзүүллээ. За айргийн 3 дээр одоо айргийн 3 4 5-ын даагнууд одоо яг аль нь урдаа орсон гэдгийг сайн мэдэгдсэнгүй. За тун бөөн орчихлоо. Хэдхэн хүчин дараа та бүхэн энтэй бид хурдан даагны уралдаанд айраг түрүүлсэн шанц сүлгүүдийн одоо эздийг уулзах болно.